телефон утахгүй нөгөө багийнхан манаас орж ирж мэдээлэл өгч сайхан зочдтойос ярилцах болно. За тэгээд өнөөдөр бас маш нэгэн гайхалтай зочныг бид өхөн сошиал одоо юу гэдэг лээ энэ чинь видео онлайнаар уулзуулах чинь шагаа. Тий. За яг одоо сая манай хүнд яг залгаад байна өөрөө. Аа аа. Тий яг бид. Бид яриад тах. Байна. Аа. Зүгээр. Одоо би өөрөө ч видео кол шүү. Утсаа билдэж байгаараа. Видео кол шууд нэвтрүүлэг явж шүү. Шууд нэвтрүүлэг явж шүү. Би өөрөө ч одоо залгнаа. Та билдэж байгаараа. Аха, одоо иргэ олбутна. Шууд явж дээ. Яг залгаж байна өөрөө. Тэгэд юу гэхээр үзэгч манаас одоо хий юм бол гэж бас бодож байгаа хөөх те. Ер нь амьдралын үнцэн гэдэг бол одоо үнэхээр одоо ямар их баялаг юм бэ гэдгийг бол одоо бас харуулсан юм зүйл болсон л доо. Үл амьдралын зааг дээр өвөлтэй тэмцэж хитэн сар болсон. Тэгээ эргээд өвөл дээрээ босч ирсэн. Мэдээж энэ хүн бол манайхан баг мэдж байгаа. Манай учрал гэж юу? Ард түмний хайртай хөө нэм усын учрал гэж залуу байгаамаа. Тэгээд өвөлтэй тэмцээд босоод ирсэн ард түмний хайртай хөө улсын хурлаа гэж юу? Учрал дээр бүгдээ нэг баяр хүргээд. Найсла баяр хүргье. Үхээр багтээ. Юу гэхээр маш хүнд өвдсөн. Хитэн сар одоо эмнэлэг дэмжлүүлсэн, Монголдо эмчилүүлж гээд Солонгос улсад одоо эмчилүүлж гээд эргээд одоо эх орондоо ирчихсэн байгаа. Тэгээд маш олон улсууд манай нэвтрүүлэгтээ бас холбогдсон байгаа. Учиралтай холбож өгөөч. Бийн хэр байгаа бол хэр байгаа бол нэг өөрийнх нь дуу хоолойг сонсомоор байна гэдээ маш олон улсууд хүсдээ ирсэн. Тэгээд бид нэр энд уул нь студид урьсан боловч энэ чинь бас нөө бид нар чинь нэг тусгаарлагдсан PCR шинжилгээнээс ахуулаад бас өөрөө бийн одоохондоо яг хуучин шигээр тэнхрээгүй байгаа учраас бас нэг халдвар хамгаалтын дэглэмээ эрсдлээ бодоод тийм энд бол ирж чадаагүй гэсэн чинь бид нар видео коллаар өөрөө видео кол хийж болно гэж хэлсэн. Видео кол баяр хэлж дээ тийм яг энэ бүхний ард ханин би ханд нь болоод үгүй би одоо тэр ханийнхаа төлөө бүхнээ зориулсан энэ хүлдээр нь босоход маш их тийм одоо өөрийнх нь одоо нэлээн их хувь нэмэр байгаа. Тийм болохоор ард нь баттай зогссон хамтанд бас маш их баярлаа. Тэгээд бүгдээрээ сайхан гэр бүлээ, сайхан хамгаалаад, сайхан эрүү сайхан өгсөе гэж бас хэлмээр байна. Тэгээд яг өөрөө бол нөгөө зурга тавьсан 20 настай хэмээ эргэн ирлээ гэдэг нэг бас хөвжлөө маягаар хүмүүс энд тарах юм бол намайг одоо тий та миний дөө өдр гэдэг байгаа шүү танараа өдр гэдэг хөвжлөө маягаар одоо манай ч өөрөө их хөнгөн шүү тий пост оруулсан учраас одоо бид нэр одоо нэгд өөрөө бас ил болгосон учраас эргэн холбогдё гэсэн маш их турсан байлаа 36 40 хэл жин хайсан тий тэгээ би бол одоо бас очилтаага сайхан одоо бас нэг ойр дотны гэр бүлийн өрөөнд бас найзлдэг. Тэгээд ингээд холбогдъё. За, бичлэг маань бэлэн болсон байгаа нэвлэгч аа. За, учрал маань бас бичлэг хийж явуулсан байгаа. Оо, тийм үү. Оо, шууд холбогдох уу? Тийм, шууд холбогдох. Бичлэг ихлээд үзүүлэх үү нэвлэгч аа. Болоогүй. За, ихлээд шууд холбогдчихъя. За, тэгээд видео кол хийч. Утсаа ийшээ үзэгчдэд харуулъя. Тэгээд наашаа ингээд харуулчихад. Интлийн камер тас. Бичлэг болчихъя. Болцноо. За, ихлээд хөл бичлэг үзье тэхөө. За, ард түмэн Монголынхаа ард түмэнд одоо Учирал маань бичлэг хийж явуулсан, мэдлэгээ явуулсан байгаа бүгдээ хамтдаа үздцгээе. Сайн байцгаана уу? Ирэх мөндөд үзэгчтэй. Элэг нэгт Монгол ахын дүүс та бүхнийхээ энэ сайхан өдрийн амар амгалан айлтгаж мэдчлээ. Миний хувьд өнөөдөр үнэхээр их баяртай байна. Өглөөний нарыг Монгол ахын дүүс та бүхэнтэйгээ хамтдаа үзэж амьдрах сайхны мэдэрч. Тэгээ та бүхэндээ мэдлэгээ дэвшүүлж суух ийм одоо мөч дохойж байгаад бол үнэхээр сэтгэл өндөр байна. Миний хувьд өнгөрсөн сарууд маш хүнд өдрүүд өнгөрсөн. Тэр хугацаанд би үнэхээр хүн гэдэг амтан бол өөрөө амьдрахын сайхныг амьдрч байхдаа мэдтгүү мөртлөө амьдралт бол өөрөө маш их хайртай. Дээрэс нь өвчин зовлонгоос өөр зүйл хүн бол сүхрдүү байна гэдгийг их ойлгосон. Тэмч учраас хүн бибидээ хайраа түгэж, бибидээ үнэтгэлтэй хандаж, бусдаас хайрыг мэдрэхийн жаргал, бусдад хайраа түгэхийн жаргалыг мэдэрч, амьдралын сайхныг ойлгож, алхам цаг мөч тутамдаа амьдрах сайхан юм аа гэдгийг мэдрнэ гэдэг бол хамгийн том аз жаргал. Тэмч учраас өнөөдөр дэлхийн нийтэд аюулын харангад хийдэгэд байгаа энэ COVID-19 цар тахалтай тэмцэж байгаа үед үүнийг бид хамтын хүчээр, ив нэгдлэр бие биедээ тэр
хайраа дүгэхийн дүгэх энэ одоо бас мэдрэмжээр тавч туулна гэж би ойлгодог. Тэгээд иргэд маань зүгээр нэг одоо цар тахлын үед хэд хоног хөл оройо сунглаа. Эсвэл одоо төрийн албаа гэж нэг юм шахалт үзүүлээд намайг одоо машинтаа явахаар гудамжинд цагдаа нарын шалгаад байна гэдэг байдлаар юм жижиг сажиг зүйл бухимддаг. Энэ бол нэг тийм том асуудал биш шүү дээ. Хүн амьд явна гэдэг л хамгийн том азж байгаа. Эдийн засаг хямарж байна гэж магадгүй иргэд бухимддаг. Эцэстээ ямар ч мөнгө төөргөөр худалдаж авч чадахгүй зүйл бол өөрөө эрүүл мэнд байдаг юм а гэдгийг би бас энэ дашрамж хэлхийг хүсэж байна. Тэгээд одоо дэлхийн тэр бүмтэн Apple-ийн үндэслэгч Steve Jobs хүртэл хэлсэн. Энэ овыг би ямар ч үнээр хамаагүй худалдаж авмаар аа гэж. Энэ амьдралын нэг минут, нэг хором, нэг мөч болгоныг авахын төлөө тэгж амьдрал шунанд урлаж хүн амьдрдаг. Тэгэхээр энэ амьдралын сайн сайхныг хүн мэдэрч амьдрнаа л гэдэг бол өөрөө юу ч хийж хүчээж болдгийн хамгийн том жишээ ахаа гэж би бодож байгаа. Олон улсуудад оролцоо явж хагаад надаас асуултуудыг асуудаг байсан. Би сая Facebook дээр хүртэл пост хийсэн. Ер нь хүн ээжийгээ, аавыгаа, ойр дотны хүмүүсийгээ яаж одоо ямар бэлэг өгвөл хамгийн их баярлах юм бэ гэж. Хамгийн том бэлэг бол тэр хүмүүсийнхээ сэтгэл санааг амар амгалан байлгаж чадах юм бол хамгийн их баярлуулдаг бах. Тийм ч учраас би өнгөрсөн саруудад ээжийнхээ, аавынхаа, хайртай ханийнхаа, үр хүүхдийнхээ сэтгэлийг чилээж сэтгэлийг нь амар амгалан байлгаж чадсангүй дэ гэдэг. Тэгээ маш их шаналж ирсэн. Тэгээ миний цаашдын одоо амьдралдаа баримтлах зарчим бол энэ амьдралын сайн сайхан мөч болгоныг хайрлж хайртай хүмүүсийнхээ сэтгэлийг амар амгалан байлгаж энх тунх элэг үтэ амьдрахын тулд хичээ. Дээрээс нь амьдрал дандаа сэтгэл үлдээж амьдрдаг. Тэр сэтгэл гэдэг бол өөрөө хүн амьдралд өв үлдээж амьдрна гэсэн. Материалыг үнэтэй хэд баялагийг хүн аваад өгч чадахгүйгээс хойш төмөө олныхоо дунд нэртэй, хүндтэй хайр талархлыг нүлээсэн. Ийм л сайхан амьдралаар хүн амьдрах ёстой. Тэр хайраа түгэж хайр хүндэтгэлийн сайхныг ойлгож амьдраасаа л гэж хүсэж байгаа. Би хамгийн зүйлд нэг зүйлийг бас хэлмээр байна. Өнөөдрийн та бүхэнтэйгээ мэнчлэх энэ сайхан боломжийг олгосон, боломжийг надад бэлгэлсэн эрүүл мэндийн салбарын ажилтай албаагчтай тэр дундаа намайг одоо бас үдээ зэрэгтэй болгоод та бүхэнтэйгээ уулзах завшааныг надад бий болгож өгсөн улсын 2 дугаар төв эмнэлгийн хамт олондоо өнөөдөр эрүүл мэндийн сайдаар ажиллаж байгаа инх болт сайд буюу тэр үе одоо 2 дугаар төв эмнэлгийн дарга инх болт сайдтаа мөн намайг одоо эмчилсэж миний төлөө үргэл сэтгэл гаргаж байдаг Монгол Улсын хүний гавья дэмж нар мандах за мөн сэргийн өндрүүлөх эмч эрчим дэмжлэгээний тасгийн эрхлэгч инх цэцэг эмч болон улсын 2 дугаар төв эмнэлгийн эмч суйлагч ажилтаа албаа хаагчд бүгдэд нь маш их баярлалаа. Тэгээ та бүхнийхээ надад миний төлөө гаргасан сэтгэлийг би хариулахын тулд хичээж ажиллах болно цаашдаа. Дээрээс нь олон төмнийхөө хайр хүндэтгэл миний төлөө сүүн цацлаа өргөж байсан олон ихчүүдийн тэр сайхан сэтгэл лиг би эрүүл сарвал байж дээрээс ихлүүлсэн олон ажлуудаа дуусгаж эх орондоо элэг үтэн сайн сайхан амьдрах болцоог олох энэ үйлсээ өргөжлүүлэн илүү их гал цогтой явуулах болно гэдгээ та нартай илэрхийлье. Та бүхэндээ бүгдэд нь маш их баярлалаа. Монгол төмөн хамтдаа байж би бие найрлж чадвал бид юу ч хийж бүтээж ямар ч хүнд хэцүү бэрхшээл болгохгүй даван туулна гэдэгт би огт хэрэгцэхгүй байна. Бүгд нь хайртай шүү. За. Аа, чичээрийнхаа. Аа, биднэрт явуулсан мөн карантин 14 шоу нэвтрүүлгийн бүх үзэгчдэд зориулж Монголгаар төмөндөө бас хэлсэн өөрийнхөө захаас мэдрэмж сайхан сэтгэлгээ видео хийж явуулсан айста баярлаа. Одоо харин. Баярлаа. За,
Одоо өөртөө нэг одоо холбогдё тийм ээ. За. Микрофон холбогдож байна. Микрофон дээр ингээ бариад явах чи тээ. Төрөр нь бол за сайн байна уу? За, урилга хүлээн авсанд маш их баярлалаа. Ард түмний хайртай хүү, усыг хөлөн гүшүүн. Учирлал маань одоо шууд холбогдчихъя. За, бичлэгийг үзлээ. Бүгд нэр мэнчлээрэй. За, сайн уу найз минь? Сайн ингээ хөдөлгөөгүй байхгүй бол бас шууд үзчихъя. За, тэгээ. За, урд талд гараад ирсэн. Би нөх хойно байгаа учраас. Тэнгэр орой урд талаас нь заа тэгээ. За, бин тэнгэр чинь үү? Би дачуу тэнгэрч байгаа. За, окей. Тэгээд карантин 14 үзээд найзуудтайгаа хамт байгаа юм шиг санагдаад. Баярлалаа. Үнд хэцүү тэр үеийг даваад гарсанд одоо бүгд л баярлж байна. Тэгээд амьдралын үнд сэнг гэдэг бидрээс илүү их ойлгож байгаа чамтай заавалчгүй холбогдмоор санагдаж байна. Бидний урилгыг хүлээж авсан мянган мянган хүмүүсийнхээ өмнөөс, олон зуун мянган хүмүүсийн өмнөөс маш их баярлаа гэж найзтай хэлье. Мөн учирлын яг одоо энэ бичлэгийг хараад үзээд амьдралын үнцний төлөө маш олон одоо коментод үзэгшээд танд одоо гэр бүлд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсье, эрүүлэгийг хүсье гэдээ аягүй сайхан сэтгэл бүгдээрээ өрөөл өвшөөсөн шүү, дамжуулж өгөөрэй гэсэн. Тэгээд Солонгост ер нь ямар байсан бэ эмчилгээний талаар? Тэгээ би хоёр дахь удаа эмчилгээд 2 сар бараг 20-д хоног эмчилүүлээ. Тэгээд Солонгосыг зорьсон. Тэгээ ер нь бол би нэг зүйлийг бас хэлхийг хүсэж байна. Солонгост очоод эмчилгээнд амрагдаад байж байхад одоо Монголд хийсэн аргалгаануудыг бол танаа эмчнэр бол яг олон ус ирсэн нартад нийцүүлс хэмжээний аргалгаа хийдэг юм байна. Биднэрт энэ дээр ямар ч комент байхгүй. Танаа эмчнэр мундаг сайн одоо чадвартай юм байна гэж хэлчихсэн. Би одоо эндээс нэг эрүүл мэндийнхаа түүхийг аваад очиж байгаа шүү. Тэгээд үнэхээр манай эмчнэр бол олон ус стандартад хүрсэн байна. Эмчнэрийн маань чадвар чансаа бол олон усд үнэлэгдэх хэмжээнд бол очицсан байна гэдэг бас сонсоод их бахархаж байсан. Тэгэд гол нь тэр эмчнэр юу гэж байгаа вэ? Танаа одоо антибиотикийн энэ эм тангийн чи одоо хүрэлцээ тэр чанар гэдэг зүйлэл одоо бас нэг бодоод байгаа шиг байна. Тэрнээс биш танаа Монголын эмчлэг бол маш сайн байна гэж хэлчихсэн. Тэгэхээр тэр үедээ тэр үгийг сонсоод үнэхээр бас эмчнэртэй илүү боломжийг олгоод энэ салбарынхаа өргөн оролтуудыг нэмэгдүүлээд тэгээд эмчнэрийнхээ хөгжүүлэх төсөв мөнгөд нь анхаарат байх юм бол Монгол эмчнэр бол дэлхийн хэмжээнд өрсөлдөж үз ямар ч одоо бас хүчнийг ангаах эргэтэн шилжүүлэх бүх тод чиглэлээр сайн одоо мэрэгчлээ эзэмшиж чадсан юм. Мундаг сайхан эмчнэр байдаг шүү. Тийм учраас эх орондоо эрүүл сарвал амьдрах, эх орондоо эрүүл мэндийн үйлчилгээгээ аваад эх орондоо одоо тэр эрүүл мэндийн үйлчилгээгээр анхаарах болцоог бид нэр олохын тулд цааштай болохоос ажиллах хэрэгтэй байна гэдэг нь бүрэн дүүрэн ухамсарлаж байгаа. Тэгэл одоо Солонгост ч хүний газар бол эх орондоо мань хайрцуулшгүй шүү дээ. Солонгост ингээд босоод таанам миний амиг аваач. Би нөгөө яг танай эрүүл мэндийн даатгалын тогтолцоотой адилхан тогтолцоог Монголд бий болгох гэж байгаа. Сая би нөгөө тэтгэврийн ойл өргөн байна гэдэг. Дараа нь байсан үеийнхээ зургийг харуулсан чинь зүгээр. Цочоод одоо хоёр нь одоо хоёр гэж хэлсэн. Зөв тийшүүнэ. Тэгээд тэгээд та одоо ямар байсан бэ гэж байхад хэлсэн шүү дээ. Хамгийн гол нь торох гэж шүү. Яг үнэтэй. Юу гэсэн бэ? Хамгийн гол торох биш үү гэнэ. Торох ёстой. 20 настай Тимоны дүрээр эргэн ирлээ гэдэг пост хамгийн анхны постыг оруулсан шүү дээ. Тэрийг оруулахдаа ер нь гэр бүлийнхаа хүнтэй ярилцсаж байгаа шийдвэр гаргасан уу? Тэр бол бас нэгэн одоо ер нь зориг шүү. Бас тий. Ингээд 30 хэд минас чи хэдийн ил торсон гэлээ? 30 гаруй гэлээ 34 5 гэлээ торсон байна шүү дээ. Тэгээд оюун санаа бол оргилж байгаа шүү гэдэг хэлсэн байгаа тийм. Ямар гоё юм бэ. Нэг юм бас пост яваад байсан шүү дээ. Цус цараа жоо өөрчлөгдсөн болохоос оюун санаа бол оргилж байгаа галтаа цогтоо. Ер нь ингэсэн шүү дээ. Бас нэг юм пост. Одоо бол яг үнэхээр энэ
одоо миний яриадуудыг тэр сэтгүүлийн шинжилгээ хийх чи эрүүл мэндийн үйлчлэгийг авах чи хүн өөрийнхөө эрүүл мэндэд зарцуулах тэр өөрийнхөө тэр төсвийг бий болгох чи энэ болгон чи юу нэцтэй болвол хүний төлөө юм байна гэдгийг бол дэндүүх ойлгож ухамсарлаж байгаа. Тийм шүү. Тий. Гэхдээ одоо тэгээд баярлалаа. Баярлал хүргэе. Баярлалаа гэж хэлээ. За тэгээ наадаа эрүүл үхий үсэ. Тэгээд хамгийн гол нь одоо энэ цаг хугацаанд одоо үргэлж хамттай байсан Монголын ард түмэн мянган мянган сүүгөө өргөжсөн хурдан эдгээрэ гэж одоо сүүгөө өргөжсөн эжнэртэй хамтаж миний наад ямар үг хэлмээр байна. Мөн одоо бас сайхан мундаг одоо эхнэрт нь ханд нь сэлэнгээдээ бас одоо бүгдээ бас баяр хүргэе тийм ээ. Одоо үнэхээр мундаг хэн тий. Тэгээ одоо энэ цаг хугацаанд одоо бас хамттай байж сэтгэлийн дэм өгч ингэж өнөөдөр бас энэ актер зүйлийн ард нь гарсан маш хүчтэй байж чадсан одоо учрал гишүүндээ найзтай мөн ханд нь одоо бас амжилт үзээ. Тэгээд гоё бас нэг сая уулынхаа бичлэгээр өөхөө ерөнхий хэлэхгүйгээ хэлбэл хийсэн. Гэхдээ ингээд дахиад бас ингээд шууд холбогдоод ард түмэндээ хандаж юу гэж хэлмээр тий. Түмэн олныхоо хайр, түмэн олныхоо хүндэтгэлээр л би өнөөдөр та бүхэнтэйг ингэж эргэж уучлаарай болгож байгаа. Тэгээ хүн өвчтөн одоо өвчин одоо өвчин жийлд хэрэггүй хийсч ирдэг. Үнэхээр тэр сэтгэлийн орон дээр хэвтэж байхдаа бол юм бодд юм билээ. Би өөрөнгөнд яаж тусалж би энэ амьдралд одоо ямар өв үлдээтэй яаж амьдрсан юм бэ гэдгийг үнэхээр бас боддог. Тэмч учраас яг үнэхээр энэ түмний өвс олдсон ирж байгаа хайрыг эргээд хариулна гэдэг нь бол хамгийн том одоо хариуцлага. Тэгэхээр сайн намайг үзсэн байхад бол би одоо ингээд 4 сар, 3 сар, бараг 4 сар ухаан орж гараад ингээд чи би утас юмсаа оролдохгүй ерөөс унтаас ирсэн юм шиг өдрөд өнгөрч байгаа шүү. Тэгээ утасаа гараад нээсэн чинь над руу ерөөсөө бүр утас гишүүнээ би донор ч юм болчмоор байна. Хаа нэг хүн гэж асууж сүрүүлт маш олон хүн байсан. Би үнхээр их баялж байгаа. Та хийх ёстой ажлаа өөрөө дуусгах ёстой шүү дээ. Гэт над руу маш олон хүмүүс бичсэн байсан. Сая одоо манай сонгийн айхын дүүрэг иргэдийн уурлын төлөөлөгч залуу над руу яриад цагаан сараар өндөр настай ахмадуудаар ороод 94 настай нэг өгшөө орон дээр нэвтчихээд өөрөнд би даар байгаа байсан. Тэгээд намайг дуудаж ихэнх юм хэлэхээр сочоо сонсон чинь миний хувьд учрлын би гайг үзтэй гэж асууж ирсэн гэж хэлж ирсэн. Тэгээд үнэхээр миний төлөө Монголын ард хүмүүс намайг дэмждэг манай иргэд сонгогчид бүгдээ одоо залбирч очрол маань босоод ирээсэ гэж сүн цацлаа өргөжсэн. Тэр олон сайхан хилчүүд бүгдэн би сэтгэлийн өртөө гэж ингэж бодож байгаа. Тэр би одоо бас хайртай аав гэж цааш та бас амар амгалан байлгаж сэтгэлийг нь зовоохгүй одоо хайрыг түгэж ингэж сайхан амьдрна. Гол нь бол бид нар эргэжэл гэдэг бол одоо нөөвчэн завлонгоос өөр эргэжэл үний амьдрал байхгүй. Тийм учраас энэ сар дахлын үед одоо тийм монголчууд та бүхэн маань эрүүл мэндэ хамгаалж, эрүүл мэндэ өөрийгөө хамгаална гэдэг бол гэр бүлийнхэндээ болоод хамгийн дотны хүмүүстээ барьж байгаа хамгийн том бэлэг. Тийм учраас эрүүл мэндээ сайхан хамгаалж байгаараа гэж үсвэр байна. Тэг үнэхээр энэ нэг 2 хоног сунгагдана уу, 20 хоног сунгагдана уу, эцээд эрүүл мэндийг юугаар ч хүн худалдаж авч чадахгүй учраас одоо эрүүл мэндтэй онцгойлон та бүхэн маань анхаараарай. Тэг бие биетэй үндэтгэлтэй сайхан хандж байгаараа, бие биесээ хайрлаараа, хамгаалаараа, эргэж сайхан зүйлийг бас бие биетэй түгээгээр ингэж байж одоо хамтдаа энэ олон бэрхшээлийг давж гарч цөөхөн монголчууд хамтдаа хөгжил дэвшилт одоо өрх болно гэдгийг бас хэлж өгчихнэ. За баярлалаа. За баярлалаа. Тэр гişөндөө Наахдрэ манах. Бүргийн хэлгэрээ. Олон ажил хүлээж байгаа шүү. Бүргийн хэлгэрээ. Залуу хүмүүстээ ихий бүтээгээрээ шүү ирч үчтэй болоорой. Бид нар ард нь өстө үү гэж үргэлж ингэ дэмжиж явах болно шүү гэж хэлмээр байна. Баярлалаа. Баярлалаа. За. Баярлалаа. Баярлалаа. Эргээ хол бүтээ. Тэгэхээр чинь гişүүн болоо